Цаг яг одоо 6:30 болж байна. Би цагаас хоцорсон, яаж юм. Үндэсний цэцэрлэгт хүрээлэн өглөө гэхэд маш олон л хүнтэй амарчсан. Минь сайн байна уу? Ургал намны туяа шиг удаан хүч минь сайн байна уу? Ширээн дээрээ дэлгэцээ шинэхэн ном минь сайн байна уу? Номгоо чам дэлгэрсэн хүлээх мод сайн байна уу? Зүлэг модон өсөсөн бүрэн ихчээ сайн байна уу? Замын голоор алхасан цагдаа. Явлаа нона. Үр дүнгээ яри. Юу вэ? Сая ярьчихаад. Энэ дандаа ингэж алдаг байхгүй юу? За. Бүтэлсайн өдөр бид нарын явж байгаа юм, тэрийг ярьчих. Бүтэлсэн өдөр үү? Бүтэлсэн өдөр өглөө 9 цагт Beatles-ийн хөшөөн дээр цуглаад тэгээд харбинд доктор сурч байгаа залуу ирж харилцан хандлагын сэдвээр лекц уншина. Уулынхаа замаар яваад Туулын эрэг дээр очиноо. Тэгээд залуучуудаа нэгтгэцгээе. За, өглөө бүхэн агаараар гүйгээд тэгээд бас дээрэс нь амралтын өдрүүдээр юм гоё үр дүнтэй юунуудыг, үйл ажиллагаануудыг зохион байгуулнаа. Тэгээд эхнийх нь болох харилцан хандлагаа өөрчлөх сэдвтэй лекц Туул голын эрэг дээр нэгтгэж байна. Нэгдэх хүмүүс нь ирээрэй. Beatles-ийн хөшөөн дээр 9 цагт. За, сая бид нар аймар удаан саатчлаа, оройтж байгаа. За, зогсолтгүй хийх юм чи. Харин. Ла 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 тийм байна. Салхитаад дуу жоохон онцгүй ордын муухай орсон байж магадгүй. За, ингээд эргээл бид нар засмал замаар ороод яваад өгнө. Баяртай.